боломжоо бодит болго. Таван бүгд капитал. IPO хийснээс хойш өнөөдрийг хүртэл нэг жил, багаар батгад нэг жил, за тэгээд 3-4 жил өнгөрцөн байна. Тэгэхээр энэ хугацаанд танд хөрөнгө оруулагчдаас ирж исэн хамгийн хэцүү, хамгийн төвхтэй, хариулахад хэцүү төвхтэй асуулт, асуудал юу тулгарч байсан бэ? Одоо яг хувьцаг компани захирлын хуваар. Яг би сайн нэг үйлсэн анханасаа бид нар энэ хийх гэж байгаа ажлаа бас маш сайн төлөвлөж исэн тий. Тэгээд нөгөө ер нь бол офцет компани болно гэдэг бол нээлттэй компани тий. Нээлттэй компани болохын тулд одоо олон нийтийн одоо энэ компани болохын тулд одоо бүх зүйл нь нээлттэй байх хэрэгтэй тий. Санхүү үйл ажиллагаа тий. Одоо хийж байгаа ажлууд нь бүгд нээлттэй байх хэрэгтэй. Яг ингэж ийм үнэн зөв хийгээд нээлттэй байгаа ийм үйд бол тэгэж одоо ямар ч хүнд одоо хариулахд тийм төвөгтэй асуудал байхгүй гэж болж байна. Ер нь бол хийх ажлаа бүрэн дүүрэн сайн хийсэн болвол тий дээрэс нь одоо төлөвлөгөөнийхөө дагуу ингээд явсан болвол энэ бол байхгүй. Тийм хөрөнгө оруулагч нарын зүгээс бол одоо асуудал гарахгүй. Асуудал гал. Гэхдээ танд нар нэг юм кейс гарсан шүү дээ. 200 дөр гарсан тий 4 хэлсэн. 100 тавхтал унсан. 135 тавхтал. За тэнгүүд 200 дөр гарч явах үеийн орлого гашиг ийм төвшөнд байсан бол 135 руу унах үед орлого гашиг бол бүр ингээд өссөн байсан. За тэгж байгаа буцаад одоо 400 дөр ирчлээ л дээ. Тэгэхээр үзэгчтэй хэлэхэд бол 200 дөр гараад дунд нь унаад тэгээ буцаад 400 руу хүрсэн ийм зам байгаа шүү гэдгийг бас онцолж хэлээ. Тэгэхээр ингээд танай компаниуд ингээд харахаар орлого гашиг бол тасралтгүй өсөөд байсан. Гэтэл ханш маань унаад өссөн. Тэгэхээр тэр нэг уналтын хэсэг дээр бол бас их Хүмүүс бол мэдээж тэн дээр бол ингээд хэлж ил байгаа юм л да. А тэгтээ бол надад бол хариулахад юу ч хэцүү юм байгаагүй. Яагадгүй би IPO хийхдээ ийм юм хийнэ гэдгээ яг тэрнийхэн дагуу зориултын дагуу бүх зүйлийг хийсэн. Илүү давуулаад хийсэн тий. А компани зүгээс хийх ажлаа 100% хийсэн. Бүгд давуулаад хийсэн. Ийм байхад яг манай Монголын хөрөнгөний зах зээлийн тэр хувьцааны ханшид нар бол нөгөө компани үйл ажиллагаатай одоо яг тэр нөгөө хамаарлын шууд биш ийм хамаарлууд бас байгаад байна л да. Тэгээд зах зээлийн жижиг учраас багахан хувьцаатай хүн хувьцаагаа хямдруулаад зараад гарахад бол компани үнэлгээг бас унгаачих жишээ нэ тэ. Энэ бол нөгөө нэг компани одоо гүйцэтгэлээс хамаарахгүйгээр ийм асуудлууд бас байгаад байна. Тэгээд тэгэхээр бол миний хэлж чадж байгаа юм бол юу гэхээр хөрөнгө оруулагч нараа, хувьцаа эзэмшигч нараа би бол үүргээ яг өөрсдийнхөө зүгээс харах юм бол 100% хийгээд яваад байгаа. Тэгээд энэ бол би бол нөгөө янз бүрийн одоо тэр нөгөө нэг шудраг бус юм уу эсвэл хилсэн амнаасаа бутсан ч гэдэг юм уу тийм ийм зүйл хийгээг учраас хэдийгээр хувьцааны үн унтсан байгаа ч гэсэн энэ бол төр зүрийн юм аа. Би болоод энийг бол хувьцаа бол өснө гэдэгтээ бол итгэлтэй байгаа. Та нар хүлээх хэрэгтэй. Үйлдвэр гэдэг бол тийм одоо ингээд нэг юм технологийн компани биш үр дүн тийм одоо ингээд маш хурдан хугацаанд гардгүй юм аа. Та нар төвчээртэй хүлээх хэрэгтэй гэдгийг бол тухай хэд хэлж байсан. Ингэж л байсан да. Тэгэл өнөөдөр хэлсэн зүйл маань батлагдсан. Тэгэхээр бол жоохон бас юм сэтгэл амар шүү дээ. Яг харахгүй мэдээч яг өөрөөс болоогүй ч гэсэн нэг тийм ингээд гараад ирэхээр бас төгтөл өгдөө тий. А гэхдээ хөрөнгө оруулагчд гэдэг бол яг ямар хөрөнгө оруулагч хожоод байгаа вэ гэхээр яг компаниа суурээр нь хараад орлого гашиг нь өсч байгаа нүггүй гэдгийг хараад тэрийгэндээ итгээд аваад хүлээж төвчөртө хүлээж чадраа тийм хүмүүслэг хожоод байгаа. 200 дөр одоо ингээд анх авсан хүмүүс за магадгүй нэг 2 жил орчим ингээд унсан баха тий. Тэгээд 130 дөр ирэхэд зарц хүмүүс бас байгаа шүү дээ. Тэр хүмүүс бол ингээд бас хайрхан байгаа байхгүй тий. Хүлээж бүрэн ингээд хүлээж амжаагүй очилт тий. Унтсан. Тэгээд зарцсан. Тэнгүүт одоо 400 болсон гэхээр ингээд тэр хүмүүсийн хувьд л яхахгүй бод алдаг л болчиход байгаа. Бид нар ч одоо ингээд хоёр одоо ингээд тайлангийн дараа бол бид нар ногд ашиг болгож байгаа юм тий. Тий. Шууд IPO хийгээд 19 оны ногд ашиг 20 онд тоолохдоо 30%, цэвэрэг шиг 30% олгож байгаа. Тэрний дараа 40% олгож байгаа тийм. Ингээд ногд ашигаа олгож байна. Одоо би бол ер нь гэрээхэн даалгаварыг маш сайн хийгээд байгаа компани л гэсэн үг байгаа байхгүй тийм. Ногд ашиг олгодгүй бол магадгүй хувьцааных нь үн унах нь бол ойлгомжтой тийм. Тэгээд нөгөө IPO проспектус тусгсан зүйлээ хийгээгүй бол бас хувьцааны үн унахын ойлгомжтой. Эсвэл бол зах зээл нь нөгөө төлөвлөсний дагуу биш тийм. А тооцоолсны дагуу биш одоо ингээд унттай ийм үед бол хувьцааны үн унах нь ойлгомжтой тий. Гэтэл бол
Азар бол одоо бас энэ ийм байсангүй тий. Ингээдлэр бол бас энэ хувьцааны үн унаад энэ үед бол ингээд хувьцаагаа зарсан хөрөнгө оруулагч нар бол бас ингээд маш их харамсалтай буруу хөрөнгө оруулалт хийсэн тийм юмнууд байгаа. Тэр үед хямдхан авсуулсууд харин маш азтай. Боломжо, бодит босго. Таван бүгд капитал.